долоон гишүүн 2020 оны 4-р сарын 24-ний өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дийн тухай хуулийн шинэчлэн найрлагын төсөлтөд холбогдуулан засгийн газрын гишүүний тангараг өргөх журам батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 5-р сарын 12-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэгт засгийн газрын гишүүнийг Улсын хурал ерөнхийлөгчид танилцуулснаар ерөнхий сайд томилж чөлөөлж огцруулна. Засгийн газрын гишүүн Улсын хурал тангараг өргөн мөн Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийн 31-р зүйлийн 31-3-т засгийн газрын гишүүн Улсын хуралд тангараг өргөх журмыг Улсын хурал батлана гэж заасантай уялдуулан засгийн газрын гишүүний тангараг өргөх асуудлыг зохицуулах хууль зүйн шаардлага үүссэн тул төрийн байгуулалтын байнгын ороо засгийн газрын гишүүний тангараг өргөх журам батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. Байнгын орооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлцэх явцад байнгын орооны гишүүд асуулт асууж саналаа илэрхийлээгүй болно. Засгийн газрын гишүүний тангараг өргөх журам батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ засгийн газрын гишүүний тангараг өргөх журам батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийн хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Байнгын